зам тээврийн салбарын тухай. За тэнд дотроос зөвхөн төмөр замдар хідэн зүйлийг тодруулаад бас асууя. Яг өнөөдөр 7 төсөл хэрэгжилтийн шатанд яваа, концесс болоод хэрэгжилтийн шатанд яваа гэсэн. Яг төмөр замаа тавьчихсан 5 тухай гашуун сухаад Зүүн Баян ханги мандал гээд дахиад Зүүн Баянгийн байна уу? Хэд хэдэн төслүүд байдаг аа. Яг одоо төмөр замдаар асар том бомбтын болоо төмөр замын сэргэлт гээд зүйл гарж яах гэж тайлангуудууд ингээд дурддаг аа. Гэтэл энэ төмөр замуудаас яг өнөөдрийн байдлаар холбогдоод тэр бомбтын болоод ачаагаа зөөж байгаа, ажиллаж байгаа бусадтай холбогдсон урд хөрштэйгөө холбогдсон зам өнөөдрийн байдлаар нэг ширхэж алгаа. Монгол улсын өнөөдрийн олон улсын зээлчих зэрэглэлээс харахад Монгол улсад орж ирж байгаа санхүүгийн их үсрийн өртөг 10% доошгүй асар өндөр өртөгтэй. Гэтэл ийм өндөр өртгөөр хэдийн их найдаар барьчихсан замууд маань хэдэн жилдээ ингээд гой төмөр замын туу цайшлаад нэгэдэдэг нөгөөтг нь холбогддог. Нэг тоонч ачаа зөөдөг. Тэгэл бид нэр энэ төр дээр ярихаараа бид нэр төмөр замын сэргэлт болж байгаа нэгэдэдэг. Тэгэхээр энэний цаана яг одоо энэ Энэн дээр одоо хизээ яг бодтой ахиц гарах вэ? Бус борлуулалт хийдэг, ашиг орлого олдог, ажил хийдэг зүйлийг хөрөнгө оруулалт гэдэг. А харин саяны зүйлүүдийг хийдгүү бол энэ зүгээр хоосон зардал. Хоосон зардал гэдэг чинь одоо үндсэндээ нэг хэдийн их найдын зардал өнөөдрийн хүртэл шуранд тулсан хөрөнгө ийм л байдалтай байна. Тэгэхээр энэ дээрээ нэг тийм хизээнээс холбогдож ихний ачаа тээвэр гарч ашиг орлого өгж эхлэх вэ? Хоёрдугаарт нь одоо яг ажиллаж байгаагаар Улаанбаатар төмөр замаас нэг ганц хоёр зүйл асууя. Улаанбаатар төмөр замын яг өнөөдрийн байдлыг харахад үндсэндээ 40-50 жилийн өмнөх нөхцөл байдалтай. 1700 байна уу 2000-аад км замтай 20-од мянган хүн ажилладаг. Энэ бүтээмж ярих юм бол дэлхийтэй харьцуулах юм аргагүй. Яг одоо үндсэндээ тэр солонгосууд ирж социалист нийгмийн хоцрогдлын жишээний кино зураг авдаг. Одоо тэр төмөр замын ирээс рүү өтгөн шингэнэ шууд асгаад цутгаад одоо ингэж явж яддаг 21-р зуунд ийм төмөр зам өнөөдөр яг бид нар ашиглаад 50 жил өөрчилж шинжилдэггүй ингэж энэ дээр одоо хизээ яаж акт дэвшил гарах юм бол 50 жил байрандаа байдаг салбар бизнес гэж бас яг байж болдгийн болов. Тэгэхээр энийтэй холбоотойгоор ер нь 1949 оны хилцээртэй холбоотой Монголын Улаанбаатар төмөр зам одоо яг ямар татваруудыг төлж, ямар татваруудыг төлөхгүй байгаа вэ? Ямар татваруудыг төлөхгүй байгаа. Энийний дараа одоо яг жилийн энэ төрийн өмчит компанийнхаа хувьд яг ямар ашиг орлоготой ажиллаж байгаа вэ? Ямар борлуулалт гэдэг юм? Ямар ашиг орлоготой ажилддаг юм? Мөн хоёрдугаарт нь Улаанбаатар төмөр замдаар тарифын хөнгөлөлт гэдэг Орсын албаны улстай нэг хийсэн гэрээний тухай яригдаад байдаг. Энэ тарифын хөнгөлтөөс манайх олж байгаа алдаж байгаа зүйлүүдээ яг юу байд юм? Энэ тарифын хөнгөлтийн гэрээ хэлцээр хийснээс манайх хожиж байгаа юу? Зарим мэдээллээр транзит тээврийн дийлэнх яваад манайх ачаа тээврийнхаа боломж байдгүй одоо яг энэ тарифын хөнгөлтийн хэлцээрээс манайх олж хожиж байгаа зүйл байхгүй гэдэг зүйл яригддаг. Энэ тарифын гэрээний тухай бас мэдээлэл өгөөч. Тэгээд төгсгөлд нь Улаанбаатар төмөр замдаар одоо үр зээлийн асуудал бас ямар төрийн өмчит компанийнхаа хувьд үр зээлийн асуудал ямар байдалтай байгаа вэ? Хэдэн жилийн өмнө бас бусдын нэг барьцаанд баталгаа гаргаад энэний өмнө үр зээлэнд орлоо олон зүйлүүд яригдчихсэн. Тэгэхээр за хин хариулах уу? За бямцөгт сайд. Тийм ээ бас зарим талаараа бас таны хэлж байгаатай санал нэгдэж байгаа. Үндсэндээ бид нар замын үед Улаанбаатар Алтан Булгын ганцхан төмөр замтай, замын үед ингээд одоо хятад улстай ганцхан төмөр замаар одоо хил холболтын төмөр зам нарийн өргөн зэрэг холбогдсон юм байсан. Нилээд олон төмөр зам барьсан. Бид нар сайн шандаас Зүүн Баянгаас 5-7 хүртэл 411 км төмөр зам барьсан. 5-7-оос гашуун сухад 230 км төмөр зам, Зүүн Баянгаас Санги Мандлын 230 км төмөр замд нилээд төмөр зам барьсан. 800 км төмөр зам. А хил холболтын асуудлаа хэрцэнгүү одоо юу гэдгийг нилээд хожуу анхаарсан юм байна лээ. Уул нь барьж явах явцтай хил холболтын асуудлыг анхаарад явж явах байсан. Одоо бол нилээд одоо эрчимтэй бас засгийн газараас онцгой анхаарч ажиллаж байгаа. За үүний үр дүнд 5-7 гашуун сухатын хил холболтын төмөр зам одоо үндсэндээ энэ
ирэх онд одоо бүтээн байгуулалтаа ажил эхлэх бэлэн болж байгаа. Хятадын талтайгаа бид одоо засгийн газартаа тээврийн хамт ажиллаж байна. 2004 оны одоо хилийн одоо дэглэм түүний одоо хилцээрт одоо бас өөрчлөлт оруулсан. Энэ одоо ганцхан замын үдэрэн гэсэн төмөр замаар холбогдсон байсан бол хилийн дэглэмийн энэ одоо хилцээрт өөрчлөлт оруулад бид нэр шивээ хөрөнс ихэ гашуун сухат ганц мод бичих зүү хатвч гэсэн одоо гурван бомбтыг нэмсэн байгаа. Одоо дээрэс нь ханги мандлыг нэмчих юм бол энэ дөрвөн бомб нэмэгдээд таван төмөр замаар одоо ойрын үед холбогдох хил 55 он хилцээрт ойрын үед одоо энэ жилдээ багтаагаад өөрчлөлт оруулах ажиллаж байна. Ингэчих юм бол холболтын асуудал бэлэн болчихно. За холболтын бүтээн байгуулалт ажил эхэлсэн байгаа. Шивэ хөрөнс ихэн дээр үндсэндээ сэхэ дээр үндсэндээ бол дэлгэмэл уртаар нь 20 орчим км урттай нарийн царгийн төмөр зам одоо холболтын төмөр зам ажил эхэлсэн явж байна. Зам одоо ханги мандлын юу гашуун сухат ганц модны ажил одоо эхлэхэд тэзүү хийгдсэн бэлэн болж байна. Ийм байдлаар очиж байгаа. За энэ төмөр замуудын үр өгөөжийн тухайд бол өнөөдөр хэдийгээр барьцсан одоо хилээр цаашаа гарахгүй байгаа ч гэсэн бол үүндээгээр нүүрс тээвэрлж байгаа. Экспортын одоо ачаа 5 толгой төмөр замынхан бол нийт 2 сая гаруй тонн ачаа урагшин тээвэрлсэн байна. Монголын төмөр зам компани бол наашаага медлинг тээвэр. Ялангуяа Улаанбаатар хотын энэ медлинг тээврийг бол үндсэндээ 100% авт тээвэр төмөр замаар тээвэрлэхээр одоо тээвэр хэлсэн байгаа. Урд нь бид нар медлинг тээврийг дундгав өмнө говийн авт замаар тээвэрлээд энэ замыг эвдээд дундгав өмнө говийн иргэд одоо эвдэрхий зам дээр явдаг. Ийм байсан бол одоо энэ жил бид нар медлинг тээврийг тээвэрлэх гэж байгаа. А урд нь тийм үү медлинг нэрээр нуугаад хуулдаад үндсэндээ 5 толгоос нүүрс наашин Чойр Майнт Олоо Батар руу хулгай нүүрс авчирч ачаад нүүрсний хулгай тэр Бат Төлийн хэрэг 500 сая одоо боогоны авилгад авдаг. Би энэ дээр ярьж л байсан. Энэ асуудлын их үүсрэн үндсэндээ энэ одоо медлингийн тээвэр байсан. А тэгвэл одоо бидний боогоноор тээвэрлэх болсноро энэ төмөр замын одоо Улаанбаатар төмөр зам тойрсон нүүрсний одоо энэ тээвэрт холбоотой одоо янз янзээ асуудал одоо байхгүй болж байгаа. За Монголын төмөр зам компаниас нийтдээ 2 сая гаруй тонн ачаа тээвэрлээд байгаа тийм үү? Тэгээ атхан сүх захирал бас нэмээд хариулчаарай. Ийм байдлаар ямар ч сай аль болох одоо барьсан төмөр зам өрөг өөчтэй болох эдийн засгийн өрөг өөчнө хүртэх тал дээр гадагш нь хил холбоотын төмөр зам одоо барих дотоодоо тээвэрхийх инкийн тулд бас богоон зүтгүүрүүдийг нэмэх аль болох одоо бас ахиу ачаа тээвэрлэх ийм одоо бодлого зорилтыг бид бас барьж ажиллаж байгаа. Өөрөөр хэлэх юм бол одоо хамгийн богино хугацаанд холбогдох замууд бол үндсэндээ бид нэр 25 он гэхэд гашуун сухат ганц модыг холбох бодолтой байна. Шивэ хөрөнс ихийг бол одоо ирэх юм толбоч бодолтой байна. За ханги мандлын хилцээр хийчих юм бол бас богино хугацаанд холбогдох бололцоотой байгаа. Ийм байдлаар үндсэнд холбогдоход тун ойрхон болцсон. Одоо 55 он хилцээрт өөрчлөлт хийгээд цаашаа явчихад бэлэн болцсон байгаа гэдгийг бас хэлээ. За Улаанбаатар төмөр замын 49 оны хилцээрт бид нар бас нэлээд олон жил одоо ярьж байж өөрчлөлт оруулсан. Энэ Улаанбаатар төмөр зам өнгөрсөн 7 сард 6 сард бид нар хилцээрт өөрчлөлт гаргаж ирсэн сурсан. Үүгээрээ бид нар Улаанбаатар төмөр замын ихөр одоо олон жил яригдсан 30 жил яригдсан одоо ихөрийн асуудлыг тэглэсэн. 200 тэрмдэр өр тэглэгдсэн 167 тэрмд төрө дөрмийн сан нэмэгдсэн. За Улаанбаатар төмөр замд Оросын талаас одоо дөрмийн санд оруулах хөрөнгөөрөө 5 зүтгүүр нийлүүлэхээр болсон. Ийм байдлаар бид нас Улаанбаатар төмөр замын одоо бас За хин нэмж за хэрлэн дараа 92 дугаар микрофон. За сайн байцгаана та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Улаанбаатар төмөр замын дарга хэрлэн байна. Цогтгэрэл гишүүний асуултанд хариулъя. За Улаанбаатар төмөр зам өнөөдөр 1815 км замтай. За үүнээс одоо гол зам нь буюу Сүхбаатар өртөөгөөс зам өдөртөө хүртэлх 1111 км төмөр зам байдаг. За үүгээр бол дамжин өнгөрөх тээвэр явдаг. Дамжин өнгөрөх тээвэр Оросын албаны улсаас Хятад болон Хятадаас Оросын албаны улс руу жилдээ нийлбэрт өнгөрөө 1.4 сая орчим тонн ачаа тээдэг. За энэ 4 сая орчим ачаанаас бид жилдээ нэг өнгөрдөг жил 40 орчим тэрэм төгрөгийн ашиг олсон. Энэ жил хүлээгдэж байгаа гүйцэтгэлээр бол 72.9 тэрэм төгрөг олохоор бол ингэж төлөвлөд ажиллаж байна. За хөнгөлөлтийн тухайд дамжин өнгөрч байгаа тээвэр хоёр талдаа 50-50% хөнгөлөлт үзүүлдэг. За энэ үзүүлэлт бол сүүлийн 10 хүдэн жил үргэлжилж байгаа юм хөнгөлөлт байгаа. За энэ хөнгөлөлтийг бол одоо багасгах тал дээр бол манай яамны албагдах хүмүүс мөн одоо сайд маань за бидний зүгээс хамтарч Оросын албаны улсад бол одоо асуудлаа тавьж байгаа. За энийг бол үе шаттайгаар багасгах нь цаашдаа бол энэ хөнгөлөлтийг бол баахгүй болгоно гэсэн төлөвлөгөөтэй ажиллаж байгаа. А нэг одоо бидний болгоомжлж байгаа зүйл бол
баруун болон зүүн талд явж байгаа энэ дамжин өнгөрөх тэмцээнд бид нар ачаагаа алдчих магадгүй гэсэн юм болгоомжлол бол байгаа. Тий. Гэхдээ бид энэ ажлыг бол хөөцөлдөж байгаа. Энийг бол одоо бас ойр хугацаанд шийдчих багсан төлөвлөгөөтэй ажиллаж байна. За энэ замын хөгжил хөтөлбөрлөлт хүний бас шинжилэл энэ асуудал бол одоо үеийн үед яригддаг юм асуудал. Ирэх жил бид нар 75 жилийн ойгоо тэмдэглэх гэж байна. За өнөөдрийн байдлаар манай замын 50 орчим хувь нь ашиглалтын хугацаа бас дууссан. Хөтөлбөрлөлтгөөний 60-70 хувь нь одоо ашиглалтын хугацаа дууссан. Иймэрхүү байдалтай байгаа. За бид одоо 2030 он хүртэлх хөгжлийн хөтөлбөрөө бол баталсан. Энэ хөтөлбөрт бол одоо эдгээр хөтөлбөрлөлтгөөний шинжилэл, замын шинжилэлийн асуудлууд бол бас хугацаатайгаа ингээд тавигдсан байгаа. Энэ хөтөлбөрийн дагуу бид нар ажиллаж байгаа. Аа баярлалаа. За, цогтгөрлөх шин тодруулъя. 1 минут. Би тэр ашигтай ажиллагааг л асуусан юм да. Та тэр транзит тээврээсээ 40 тэрбумыг олдох ч хэлүүд их шиг боллоо. Ер нь Улаанбаатар энэ ч одоо төрийн өмчлөлт компани хувь нийлүүлсний үйлгүй. Ийм байгууллага маань жилдээ яг ямар ашигтай ажиллаж байгаа. Би энийг асуугаад байгаа нь нөгөө талд нь кичнээн 10 тэрбумын хөнгөлөлт явж байгаа бэ? Аль аль татваруудаас ямар хөнгөлөлт? Тэгэхээр энэ талд нь ашигийг чинь харахаар энэ байгууллагын чинь үр ашигын үзүүлэлт гэвэл нэг ачин зүйл байгаа мшиг санагдаж байгаа учраас энийн дээр тодруулж хариулж өгөөч ээ гэж хүсэж байна. Тэгээд түрүүний асуултаас дутуун тэр ер нь тарифаас бид нар хоцсон юм уу, алдсан юм уу? 3 дугаарт нь тэр одоо танай компани өөр авлагын байдал ямар байдалтай байгаа вэ? За, бэм цагт сайд хариулъя. Тэ. Улаанбаатар төмөр зам тогтсрын дараа Орос Монголын хамтарсан 16 мянган төгрөгийн том байгууллага. Том байгууллага. А энэ байгууллагын үндсэндээ бол нийгмийн үүрч байгаа ачаа нь маш их. Одоо үндсэндээ маш олон жил нефть бүтээгдэхүүн, хүнсний бүтээгдэхүүн, үр тарай одоо тийм эрчим хүчний нүүрс гэдэг энэ бүгдийг тийм үү? Эрчим хүчний нүүрсний Улаанбаатар төмөр зам тариф нэмчих юм бол эрчим хүчний үнэ өсч нь. А хүнсний бүтээгдэхүүн тээврийн төмөр зам тариф нэмчих юм бол хүнсний бүтээгдэхүүн өсч нь. Нефть бүтээгдэхүүн тээврийн тариф нэмчих юм бол нефтийн үнэ өсч нь гэдэг байдлаар олон жил одоо үн тарифыг барьж ирсэн байна лээ. Барьж ирсэн. А бид нар бол үгүй барихгүй алдагдaltaа ажиллах хэсгүй гэсэн одоо бодлогоорч удаа дараагаар үе шаттайгаар тариф нэмсэн. А гэтэл үнд бас нөлөөлөхгүй байгаа. Нөлөөлөхгүй байгаа. А гэтэл үндсэндээ тийм худлаа айц бий болгодог ийм байдлаар. А гэтэл 50% хөнгөлөд байгаа мөртлөө Улаанбаатар төмөр замын одоо тийм үү экспорт транзит ачаа нь 70-80 тэрбум ашигтай ажил байгаад байдаг. А энэ хөнгөлтийг байх За ахинега. За 92 хэрлэн дарга нэмж хариулъя. За цогтгөл гүшүүний асуултанд гүйцэж хариулъя. Улаанбаатар төмөр зам түүхэндээ 2022 онд хамгийн дээд ашиг буюу 49 тэрбум төгрөгийн ашигтай ажилласан. 21 онд. Энэ жил бид нар нэг 55 орчим тэрбум төгрөгийн ашигтай ажиллаж бас нэг түүхэн дээд амжилттай эвдчих юм төлөвтэй байгаа. Татварын хөнгөлөлт бол байхгүй. А бид нар яг хоо 49 оны хэлцээр бол альва татвар бас бол чөлөөлөгдсөн байгаа шүү дээ. Монгол улсд бол татвар төлөхгүй байгаа. Төлдөг. За хэрвээ татвар төлдөг бол алдагдaltaа л ажиллана гэсэн үг л дээ. Нарийн тоог нь би танд бичгээр гаргаад өгч ёо. За бямцагт сайд саяны хариултаа микрофонд хилчихөө. Тэр тарифын хөнгөлтийг чинь л асуугаад байна л та гүшүүд. За бямцагт сайд нэмээд хариулчих.
За ер нь бол Орос хятад хоёр улстай төмөр зам хилцээр хийгээд энэ хилцээрт аль аль талдаа 50-50 одоо хятадтай бол 60% хөнгөлтөө хийх, Оростой 50% хөнгөлтөө хийх юм хилцээр хийцсэн юм байна лээ. Харамсалтай нь Монгол улсын нутагт хэвсэгдээгүүр хятадын ачаа явдаг, Оросын ачаа явдаг энэ 4 сая тонн. А энэ 4 сая тонн 50% хөнгөлөгдөж байгаа мөртлөө ашигтай. А бид нар Оросын нутагт хэвсэгдээ ачаа явуулах шаардлага байдаггүй. Тийм болохоор тэр Оросын нутагт өнгөрсөн тарифын хөнгөлтийг эдэлж чаддаггүй. Тэг чаддаггүй. Ерөөсөй байхгүй. Ачаа явдаггүй. А хятадын нутагт хэлцээр хийх хятад зөвшөөрдөггүй. Хөнгөлтөө аваачгаа харилцан хөнгөлтгүй байя гэдэг. А энэгээр үндсэндээ бол Монгол улсад үндсэндээ энэ одоо хийсэн 50% хөнгөлт нь Монгол улсад ашиггүй болчиход байгаа. Ашиггүй болчиход байгаа. А гэхдээ явж байгаа 50% хөнгөлтөө явж байгаа тариф нь хамгийн өндөр ашигтай. А бусд одоо тийм үү? Тарифуудаар харьцуулах нүүрсний эрчим хүчний нүүрсний тариф, нефт бүтээгдэхүүн тарифтай харьцуулах юм бол хамаагүй өндөр тарифтай басан. Нөгөө талдаа. А тийм болохоор одоо юм биш. Нэг үндсэндээ Улаанбаатар төмөр зүүн татвар төлдөггүй. А гэхдээ нөгөө нийгмийн ачаа үүрч явж байгаа гэдгийг үүднээсээ аль болох одоо юу гэдэг одоо эрчим хүчний нүүрсний үнийг бид нэр тийм хамгийн их тээвэрлж байгаа эрчим хүчний нүүрс тээвэрлж байгаа. Энэ тарифыг одоо ашигтай болгоод нэмчих юм бол цаг алхааны үнэс ч нөл гэдэг ингээд хатуу барьцдаг. А гэхдээ бид нэр алдагдлыг өнөөр тээвэрлэнэ гэсэн юм зарчим барьж үндсэндээ ямар ч юм алдагдлуудаа тариф үе шаттай нэмжин. Оросын талтаа бидний ярьж байгаа юм бол энэ хөнгөлөлттэй байхгүй болгыг хөнгөлөлттэй байхгүй болох юм бол дотоодын тээврийнх ба тарифа нэмье гэдэг юм байр суурьтай ажиллаж байгаа. Ийм одоо харилцсан ашигтай багс. А тэгэхгүй дотоодын тээврийн тарифа нэмчихэд Оросод одоо өгчөө хөнгөлтийг бид нар хасч болохгүй. Ба хийвэр нь байлгаж болохгүй. Ийм байл ийм бас бодлого гарч ажиллаж байгаа. За, одоо бөхчлөний пүрэв дэрж гişүүн асуулт асууж үг хэлнэ.